Бид энэхүү хичээлээр байгууллагын үйл ажиллагааг сайжруулахын тулд бизнесийн ойлголтыг авч мөн тоо утгууд дээр тулгуурлан ухаалаг шийдвэр гаргаж сурсан. Now the Marshals response team is in Laredo. So our friends from Delta have volunteered to come along and will escort the Marshals on the exchange. Тус Канадаар харьж байгаачлан бус талбайттай танилцж мөн бус талбайтын хурал сууж тэдний ажлыг ойлгох ямар зарчмаар явдаг. За энэ нь өөрийн ажлыг урьдчилуулахад илүү үр дүнтэй болохыг би энэ хичээлээс олж харсан. За энэ хичээлдэр би асуудал гараад ирвэл энэ хүн дээр хүлээж авах биш, энэ дээр шинэ санаа гаргаж мөн шинэ шийдэл, мөн инженерийн түвшний ямар нэгэн болцоод бүх хөлбөрийг ашиглаж болохыг олж харсан. За энэ хичээлээр би багийг үр дүнтэй удирдах, мөн зөв чиглүүлэх, хүн бүрийн оролцоог дээшлүүлж, мөн тухайн хүнийг зөв байрлалд тавьж, ажлыг үр бүтээмжтэй явуулахад илүү үр дүнтэй байдаг гэдгийг харж, мөн суралцж авсан. Train you the way I have trained the five. I now see that the way to get through to you is with this. Энэхүү хичээлээр би тухайн хүний чадрыг тодорхойлж өөрөнд тохирсон сургалт зааварчилгаа өгч чаддаг болсон. За хамгийн сүүлийн хичээлээс ойлголт авах зүйл бол хувь хүн болон ажил мэргэжил бүх зүйл дээр өөрийгөө хөгжүүлж, илүү туршлага хоригдлуулж, илүү нягт нямбай авах ёстой. Ингэснээр өмнөх хичээлүүдийн үр дүнгууд маш сайн харагдах болно. Бизнесийн үр дүн шилдэг багуудаас гардаг. Шилдэг багуудаас хөгжсөн хүмүүс бүрддэг. Энэ бүгд өөрийгөө хөгжүүлэхээс эхэлдэг. За миний энэ өчүүхэн бичлэгийг хүлээн авч үзсэн та бүхэнд баярлалаа. Цаашдын та бүхний ажилд нь амжилт хүсье. Мөн Шангилан нэг баг хамтуулан болж ажиллаж байгаадаа үнэхээр их таатай байна. Бүгдэнд нь амжилт.